За сайн байна уу? Жагсаалын 8 дахь өдөр Скватрын талбай дээр ирээд байна. За өнөөдөр Скватрын талбай дээр цастай, хүн ихтэй, жоохон хэлтргаатай байна. За тэгээ жагсаалын байдлын явцыг та бүхэндээ тойлуулъя. За жагсаал эхлэхээ өмнө энэ шинээр гарч ирсэн пострыг харуулъя. Олон улсын хүний эрхийн өдөр өчигдөр гарсан байна. Хүний эрх, эдийн засгийн эрх чөлөөг авилгад идэгдсэн засгийн газар коммунист нам зөрчиж байна гэсэн ийм том уриалга юу лооцоо энд тавьсан байна. За хүмүүс бол талбай дээр бүлэг бүлгээрээ тал талд нөгөө хуралдаж санаа бодлоо нэгтгэж байна. Өөр өөрсдийнхөө нөгөө уриал оосонгуудаа барьж байна. За би айгүй халтаргатай байгаа учраас гинт халтарч магадгүй шүү. За үйлсэн бол хариуцлага хүлээ. Нүүрс хий шаач ба. Оо за. Who is the sheep of the wheels? За. Бүр дөрөв хилээр өчөө тавьсан байна. Хуйла биелүүлж ажиллана уу?